Монгол улсын ерөнхийлөгч Ухнаагийн хүрэлцэх ард түмнээс сонгогдохдоо шүүхэд итгэх иргэдийн итгэлийг сэргээж, шүүхийг улс төр бизнесийн ашиг сонирхлоос ангид байлган шударга усны хонглыг нураана гэж цагаан дээр хараар мөрийн хөтөлбөртөө дурдсан. Ард түмний итгэлийг олонхийн саналаар авсан ерөнхийлөгч хүрэлцэх мөрийн хөтөлбөрөөр биелүүлэх хэд хэдэн бодлогын шинж чанартай өөрчлөлтийг өөрөөсөө эхлүүлсэн. Тухайлбал тэрээр шүүгчийн ёс зүйн хорооны гишүүдийг ерөнхийлөгч томилдог байсан тогтолцооноос өөрийн хүсэлтээр татгалзаж, бүх шүүгч нарт болон хууль тогтоогч улсын хурлын гишүүдэд энэ эрх мэдлийн шилжүүлсэн. Өөрөөр хэлбэл Монгол улсын ерөнхийлөгч гэх ганц хүн шүүгчдэд хариуцлага тооцдог тогтолцоог халсан. Энэ бол ерөнхийлөгчийн шүүхийн хараат бус байдлыг тогтоох анхны бөгөөд зоримог алхам байсан гэдэгтээ үе үеийн хуульчид санал нийлж байгаа юм. Харин энэ удаа ерөнхийлөгч хууль шүүхийн байгууллагуудын анх дугаар чуулганыг санаачлан зохион байгууллаа. Шүүхийн шинтгэл явагдаж байгаа энэ хариуцлагатай цаг мөчид шүүх прокурор, шүүхийн ерөнхий зөвлөл, авилгатай тэмцэх газар, тагнуулын ерөнхий газар, цагдаагийн ерөнхий газар, шүүхийн шийдвэр гүйцэтгэх газар, гадаадын иргэн харьяатын газар, шүүхийн шинжилгээний үндэсний хүрээлэн, хүний эрхийн үндэсний комисс, Монголын хуульчдын холбоо, Монголын өмгөөлөгчдийн холбоо, Монголын нотариатчдын танхим, хууль зүйн үндэсний хүрээлэн, хууль зүйн тусалцааны төв, улсын их хурал, засгийн газар, үндсэн хуулийн цэц зэрэг хууль эрх зүйн хүрээнд үйл ажиллагаа явуулдаг бүх байгууллагын төлөөлөл энэхүү чуулганд оролцсон. Шүүх болон хуулийн байгууллагуудаас олон нийт үннийг бас шударгыг хүсэн хүлээдэг. Энэ хүлээлтийг биелүүлэхэд хэнд ямар асуудал тулгарч байгааг тэд элен далангүй ярилцаж чадсан нь чуулганы хамгийн анхаарал татсан хэсэг байлаа. Тухайлбал дээд шүүхийн ерөнхий шүүгч тавьсан илтгэлдээ дарга хэрэг шийдэх захиалга өгдөг хуучны сэтгэлгээнээс ангижрах хэрэгтэй байгааг дурдсан бол авилгатай тэмцэх газрын дарга халдашгүй бүрэн эрхийг хэн нэгэн даргад энгийн иргэдээс ялгууртайгаар бий болгохыг эсэргүүцэж байгаагаа илэрхийлж байсан. Бид бие даасан хараат тус байдал, сахилга хариуцлагыг дээшлүүлэх талаар үндсэн хууль болон хууль тогтоомжийн төвшөнд эрх зүйн үндэслэл зохицуулт бий болсон гэж сэтгэл амрах болоогүй байна. Эдийн засгийн хамтын ажиллагаа хөгжлийн байгууллагын 2019 оны судалгаагаар шүүгчид нэр дэвшүүлэх, шилж олох ажиллагааг эрхлэх байгууллагад нээлттэй, ил тод тэнцвэртэй байдлыг хангахгүй бол тэрхүү орон зайд улс төр бизнесийн мүлгэлд нөлөө тогтоодог гэдгийг анхааруулсаар ирлээ. Социализмын үеийн шүүхийг тодорхойлдог телефон justice буюу дээр байгаа даргаас уцтаж хэрэг шийдүүлдэг тогтолцоо нь хуульчилсан тунхаг хэдийн төдий зохицуулалтаар шилэн хоргонд ам бүхтэй оршсоор ирлээ. Үүнийг халах зорилгоор постсоциалист улсууд шүүхийн шинтгэлдээ тасралтгүй анхаарсаар байна. Энэ цаг үе биднийг тойроогүй. Одоо бид энэ хамаарал сэтгэлгээнээс ангижрах цаг болсон байна. Хамааралгүй ажиллах, хууль зүйн үндэслэл, үндсэн хуульд оруулсан нэмэлт өөрчлөлт болон шүүхийн тухай хууль чамлахааргүй бүрдсэн. Тиймээс шүүгчид нэр дэвших, шат ахих зэрэгт улс төрийн болон шүүхийн зарим нэг эрх даргатай этгээдтэй холбогдож, түүгээр дамжуулан нөлөөлөх хууль бус үйлдэлд орон зай байх ёсгүй. Шүүхийн бие даасан байдал эдийн засгийн баталгаагүй бол хэрэгжихгүй. Rule of Law Index буюу эрх зүйг дээдлэх индексээр Монгол улс дэлхийд 57 дугаарт ирэмлэгдэж байна. Манай улсаас хойш ирэмлэгдсэн Оросын холбооны улс, Украин, Турк зэрэг улсад нэг хүнд ногдох шүүхийн төсөв нь жилд дунджаар 14 Америк доллар байна. Харин манай улсын шүүхийн 2021 оны төсөв үүнээс 2 дахин бага буюу нэг хүнд 7 Америк доллар ногдож байна. Авилга албан тушаалын гэмтрийн холбогчийн багагүй хувь нь улс төрд нөлөө өгөх этгээдүүд байна. Албан тушаалтнууд ялангуяа төрийн өндөр албан тушаалтнуудын халдшгүй байдалтай холбоотой хуулийн зохицуултыг эргэж харах. Авилга албан тушаалын гэмтрийг үйлдсэн тохиолдолд халдшгүй байдлын зохицуулт үйлчлэхгүй байх хэмжээнд хүртэл холбогдох хуулиудад өөрчлөлт оруулах асуудал дээр хуулийн байгууллагууд санал түгэлдээ нэгтгэж асуудлыг хөндөх шаардлагатай байна. Эрх зүйн зохицуулалтын талаар хөндөх шаардлагатай бусад асуудлууд бас бий. Тухайлбал шүүхээс хээль ахуулын гэмтрэгт оногдуулж байгаа ял шийтгэлийн төрлийн хэмжээ, албан тушаалтны авсан хээль ахуулын хэмжээ болон тэрхүү үйлдлийн улмаас төр дурчилсан хохиролтой дүүцэхгүй байна. Олон нийт ийм шийдвэрийг шударга бус гэж үзэж байна. Энэ нь эргээд авилгатай тэмцэх тогтолцооны үр дүнтэй байдалд эргэлзэх, үл идэх байдлыг бий болгож байна. Хуулийг ёсчлон биелүүлэх үүрэгтэй хууль шүүхийн байгууллагуудын төлөөллүүдийн хэлж байгаа энэ санаа Монгол улсын ерөнхийлөгч Ухнаагийн хүрэлцэхийн дэвшүүлэн тавьж буй үзэл санаатай яв цав таарч байсан нь түүний үгнээс харагдаж байлаа. Та бүхэн улс төр бизнесийн яв цав ашиг сонирхолд үйлчлэн улс орныхоо язгуур эрх ашигаас хизээч ураж болохгүй. Хэн нэгний дарамт шахалтаар, хэн нэгэн эрх мэдэлтний хүсэл даалгавраар гэмгүү нэгнийг хэлэмгдүүлж болохгүй. Гэмт этгээдийг ял завшуулж болохгүй гэдгийг
ямагт санаж явахыг төрийн тэргүүний хувьд сануулan хэлье. Түүнчлэн хууль шүүхийн байгууллага үндэсний эрх ашиг хуулийн хүрээнд тууштай хамгаалж, төрд учирсан хохирол, хор уршигыг арилгуулах талаар нэгдмэл ойлголттой байх ёстой. Нэн ялангуяа их дэлхий, байгаль орчин, ард иргэдийн аюулгүй амьдралд учруулсан хохирлыг буруутай этгээдээр нөхөн төлөвлөж, төр ард түмний нэрийн өмнөөс учирсан хохирлыг барагдуулах тал дээр санаачлахтай ажиллах шаардлагатай байна. Мөн түншлэн үндэсний аюулгүй байдал, ард түмний ив нэгдэлд хохирол ушуулах хүч, эмх замбраагүй байдлыг дэврэх гэсэн сонирхлог бүхий этгээдүүд хуулийн байгууллагуудын үйл ажиллагаанд хөндлөнгөөс нөлөөлөх, улс төржүүлэх, хуу сахиулагчдын нийтийн эрх ашигын төлөө тавьсан хууль ёсны шаардлагыг эсэргүүцэх, хууль зөрчин танхаарах, дураар авирлах зэрэг балмал үйлдэлүүд гарах боллоо. Энэ бүхэнтэй хуулийн байгууллагууд хууль журмын хүрээнд хатуу тэмцэх ёстой. Төр төмөр нүртэй гэж манай ард түмэн ярьдаг. Төрийн хууль зөрчсөн хэмбугаач хуулийн өмнө хариуцлага хүлээх ёстой. Ерөнхийлөгч хүрэлцэх энэхүү чуулганд хэлсэн үгэндээ хуульчийн, хуулийн байгууллагын ажилтан албан хаагчдын ёс зүйн асуудлыг хурцаар хөндөж тавьсан. Ямар ч хуулиар зохицуулах боломжгүй. Гагцхүү хувь хүний нандин мэс чанар, шударга зам төлөвөөс шууд шалтгаалдаг зүйл бол хууль шүүгчийн ёс зүйн асуудал юм. Хуулийн байгууллага төрийн нэрийн өмнөөс иргэнэ хамгаалдаг, гэмтэн цээрл үзүүлдэг байх ёстой. Энэ хүрээнд процессын шударгаас буюу хэрэг хянан шийдвэрлэх ажиллагааны хууль тогтоомжийн шинжилгээг үндсэн хуулийн суур зачимд нийцүүлэн хийх хэрэгтэй байна. Өнгөрсөн 30 жил бид хуульч бэлтгэх тогтолцоо, хуульчдын оюун санаа, сэтгэлгээг хөгжүүлэх бодлогод анхаарал бага хандуулж иржээ гэж судлаачид үзэж байна. Иймд хуульчдыг бэлтгэх тогтолцоог улс уртаа эргэн харж, улам боловсронгүй болгохын зэрэгцээ шилдэг мэрэгссэн ёс зүйтэй хуульчдыг бэлтгэн гаргаснаар шүүхийн шинтгэл нэрг мөр хийгдэнэ. Түүнчлэн шүүхийн шинтгэлийн хүрээнд нийгмийг эрх зүйн боловсрлоор соён гэгэрүүлэх, ард иргэдтэй ёс зүйтэй, хүний эрхийн мэдрэмжтэй хууль дэдлж сахин биелүүлдэг болгон төлөвшүүлэхэд та бүхний үүрэг манлайлал асар чухал ач холбогдолтой гэдгийг зохон тэмдэглэхийг хүсэж байна. Ёс зүйтэй хуульчид ард иргэдэд бүдүүлэг, хүйтэн цэвдэг, балмад хандахыг хатуу цээрлэж, төв, илдэг харьцааг эрхэмж ажилдаг. Аливаа хэрэг, зөрчил, маргаанд орооцолдсон иргэн бүр хүмүүний дахин давтагдшгүй өөр хувь заяатай болохыг ухаарч, гэмт хэрэгтэн мэтээр харьцах явдал төвчж болшгүй зүйлээ. Төрийнхээ ивэлийг байн хүртэж явах ёстой Монгол улсынхаа иргэнтэй харьцаж байна гэдгээ үргэлж санаж, хүний ёсноос гадуур хандаж, басамжлан гутааж, эрүү шүүлд тулах ёсгүй. Ингэж иргэдтэй харьцаж байгаа хуульч бол хуульч биш ээ. Харин балмад итгээд болон хувирч байгаа гэдгээ хатуу санацаах ёстой. 2. Ёс зүйтэй хуульчид хэн шударгыг нь хамгаалдаг. Хүний зөрчигдсөн эрхийг сэргээн тогтоож өгдөг. Ингэснээр улс орондоо нийгмийн шударга ёсыг тогтоолцож, ард иргэдээ сэтгэл тэнүүн, аз жаргалтай ажид өрөх үндсэн нөхцөлийг бүрдүүлдэг юм а. Ёс зүйгүй хуульчид мөнгө төлсөн шударга ус талд ичхүүр санжуургүй үйлчлэж, буюу эсвэл юу ч хийлгэхээс ийхгүй шударга ус улс төрчийн захиалгыг гардан хэрэгжүүлэгч болдог. Харин дараагийн асуудал бол шинэ цагийн шүүх хуулийн байгууллагаас шаардж байгаа шинжилэл. Иргэдэн шүүх цагдаа дээр очих гэж олон зуун километр туулдаг. Шүүхийн мэдээлэл нь ил тод биш, хинээс ч юм нууцалдаг. Төрийн байгууллагууд нь дарга цэргийнхээ үзмжээр төрийн мэдээллийг дураар нуудаг, хаадаг гэх мэтийг халах системийн дэд үтсийн шинжилэл анх дугаар чуулганы анхаарал татах сэдвүүдийн нэг байлаа. Шүүх үйл ажиллагаагаа хэвийн тасралтгүй явуулах нөхцөл нь шүүхийн төсөв хүрэлцгүйц хангалттай байх явдал юм. Энэ талаар ч гэсэн Монгол Улсын үндсэн хууль болон холбогдох хууль тогтоомжуудад бүрнээ тусгасан байдаг. Гэвч анхан болон давзаалтах шатны шүүхийн төсөв жилд тутам буурч 2000-аас 2014-өөс 19 онд хөрөнгө оруулалтын төсөв 0 дүнтэй батлагдаж
хөрөнгө оруулалтын ажил хийгдээгүй улмаас шүүхийн байр дэд үтц техник хэрэгслийн хомсдолд орж улмаар шүүн таслах хэвийн үйл ажиллагаа доголдох, шүүхийн бие даасан аюулгүй байдал алдагдах нөхцөл байдал хүрээд байна. Монгол Улсын үндсэн хуульд оруулсан нэмэлт өөрчлөлт шүүхийн тухай хуулийн хамгийн том чухал бүлэг сэдэв бол яа харахгүй шүүх байгуулах тухай хууль байгаа. Үндсэн хуульд оруулсан нэмэлт өөрчлөлтийн хүрээнд шүүхийг засаг захиргааны нутаг дэвсгэрийн нэгжийн хуваарийн зарчмын дагуу байгуулдаг уламжлалт хандлагыг бас халж тойргийн зарчмаар шүүх байгуулах энэ боломжийг үндсэн хууль болон шүүхийн тухай хуулиар оруулж ирсэн. Тойргийн зарчмаар шүүх байгуулахын гол үндсэн ач холбогдол нэг талаасаа шүүх эрх мэдлийг хэрэгжүүлэхэд тулгамдж байгаа хүндрэл, хэргийн ачаалал, за нөгөө талаасаа шүүхийн тухайн хуулийн үндсэн суурь зарчим болох тухайн хэрэг маргааныг тохиолдлын зарчмаар унгааж хэргийг хуваарлдаг энэ боломжийг бүрдүүлэх үүднээс шүүх байгуулах тухай хуулийн төслийг боловсруулан ажиллаж байгаа гэдгийг та бүхэндээ хэлье. За иргэний шүүхэд хандах эрхийн баталгааг хангах, шүүхийн үйлчлэгийг иргэнд хүртээмжтэй хүрэх үүднээс анхан болон давзаалдах шатны шүүхийг тойргийн зарчмаар байгуулах чиглэлээр ажиллаж байгаа. Шудраг шүүх нь хараат бус бие даасан байхаас гадна үйл ажиллагаа нь нээлттэй, ил тод, хүртээмжтэй, хүрэлцээтэй байх шаардлагатай. Жишээ нь хөгжлийн бэрхшээлтэй, тэрэгэн цэцтэй, харааны бэрхшээлтэй иргэд шүүхийн барилга байгууламжид саадгүй нэвтрэх, шүүх хуралдаанд биечлэн оролцох, орон нутагт аслагдмал газар оршин суудаг иргэд шүүхэд хандах нөхцөл боломжийг бүрдүүлэх, бага насны хүүхэд холбогдсон хэрэг маргааныг шийдвэрлэх тохиромжтой орчин бүрдүүлэх замаар шүүх хүн бүрт ээлтэй, хүртээмжтэй, хүрэлцээтэй байж хүн бүрийн шудраг шүүхээр шүүлгэх эрх хангагдана. Цаг үеийн нөхцөл байдал, захин технологийн хөгжилтэй хөл нийлүүлж шүүх эрх мэдэл, хууль сахиулах салбарт захим шилжилтийг зөв зохистой хийх нь шүүх, хууль сахиулах байгууллагуудыг нээлттэй, илүү хүрэлцээтэй, хүртээмжтэй хэрэг хянан шийдвэрлэх үйл ажиллагааг түргэн шуурхай болгоход дэм болно гэдэгт эргэлзэхгүй байна. Мэдээллийг нууцлахдаа нууцын зэрэглэл төвшинг үндэслэгүүгээр тогтоодог асуудал гарч байна. Төрийн болон албаны нууцын тухай хуулийн 13 дугаар зүйлд төрийн нууцад хамаарах мэдээллийг тогтоосон бөгөөд засгийн газрын 2017 оны 247 дугаар тогтоолоор дээрх хуулийн 13 дугаар зүйлд заасан хүрээнд хамаарах мэдээллийг салбар төсвөрээр нь наривчлан Монгол улсын төрийн нууцад хамаарах мэдээллийн жагсаалтыг баталсан. Гэвч яам агентлаг төрийн бусад байгууллагууд дээрх жагсаалтыг сайтар судалгаагаар мэдээллийн нууцын зэрэглэл төвшинг буруу тогтоодог, нууцлахгүй орхих, үндэслэгүүгээр нууцлах зөрчил ихсэх хандлагатай байна. Тодорхойлбол хариуцсан албан хаагчийн хууль тогтоомжийн талаарх мэдлэг ойлголт тутамгаас болж эсвэл байгууллагын даргын үзэмжээр мэдээллийг үндэслэгүүгээр нууцлах зөрчил гарсаар байна. Төсвөөсөө шалтгаалж улс төрчдийн халаасанд ордог зовлон хууль шүүхийн байгууллагад ч тохиолддог. Тиймээс байшин саваас ахуулаад нийгмийн асуудалд ч онцгой анхаарах чухал байгааг ерөнхийлөгчийн зүгээс гаргаж тавьсан юм. Ер нь шинжилэл гэдэг бол зөвхөн эрх зүйн хүрээнд бас сэтгэхүйн хувьд шинэ орчин нөхцөлд шинэ хэв маягт дасан зохицож амьдрах өөрчлөлт юм гэдгийг энэ удаагийн чуулганаар хууль шүүхийн байгууллагын санал нэгтээ хүлээн зөвшөөрч байлаа. Шүүхийн сахилгын хорогд хоёр байгууллага удахгүй байгуулагдаж үйл ажиллагаанд орно. Энэ хоёр байгууллага байгуулагдсанаар шүүхийн системд бол томоохон шинжилэл хийгдэнэ гэж ингэж бодож байгаа. За цагдаагийн бие бүрэлдэхүүн, авилгатаа тэмцэх, за шүүхийн шийдвэр гүйцэтгэл бусад энэ хууль сахиулах байгууллагуудын албан хаагчдын ёс зүйтэй холбоотой кодексуудыг бий болгож энэ дагуу явуулах бас эрх зүйн ийм өөрчлөлтүүд хийж. За гуравт бол энэ шүүх эрх мэдэл, шүүх засаглал, хууль сахиулах байгууллагуудын материалын хангамж, барилга байшин энэ байгууллагуудын хүчин чадлыг нэмэгдүүлэх ийм зайлшгүй шаардлага байна. Хуулиар хоглоогүй гэмт хэрэг, зөрчлийг хэрхэн шийдвэрлсэн талаар олон нийтэд мэдээлэх ажил хангалтгүй байна. Үүнээс шалтгаалan хуулийн байгууллагуудын гаргасан шийдвэр үйл ажиллагаанд ард иргэд эргэлзэх, хууль шүүхийн байгууллага ард иргэдтэй хаалттай, ил тод, нээлттэй биш байна гэсэн шүүмжил гардаг. Иймээс хуулийн байгууллагууд гэмт хэрэг, зөрчлийг хэрхэн шийдвэрлсэн талаар цаг алдалгүй үнэн бодит мэдээллийг ард иргэдтэй өгч амин харилцаатай байх нь иргэд олон нийт хуулийн байгууллагын хамтын ажиллагаа
харилцан ойлголцолчид чухал үүрэгтэй. Иймээс хуульчдын зарим нэг уламжлалт хандлага, ажлын арга барилыг өөрчлөх, ардчилсан нийгэм, эрх зүйн төрийн үнэт зүйл, шаардлага, зарчим нийцүүлэн оюун санаа, сэтгэлгээний өөрчлөлтийг хийх шаардлагатай болжээ. Монгол улсын үндсэн хуульд 2019 онд нэмэлт өөрчлөлт оруулан улмаар шүүх эрх мэдлийн хараат бус бие даасан байдлыг хангах зорилгоор 2021 онд улсын их хурал Монгол улсын шүүхийн тухай хуулийг батлан гаргасан. Шүүгчийн хараат бус бие даасан байдлыг хангах эрх зүйн орчныг бүрдүүлснээр шүүхийн шинтгэлийн нэгэн шинэ үе эхлүүллээ. Цаашид шүүхийн шинтгэлийг бүрэн хэрэгжүүлэхэд дараах алхмуудыг хийх шаардлагатай байна. Энэ нь прокурор, мөрдөн байцаах байгууллагын үйл ажиллагааны шинтгэлээр үргэлжлэх учиртай. Прокурор, мөрдөн байцаах байгууллагын үйл ажиллагаа гагцхүү хуульд нийцэж байж шүүхийн шинтгэлийн үр дүнг бид үзнэ. Эрх мэдэлтэн эд хөрөнгөтөнд зөөлөн эгэл ардад хатуу ханддаг завхарлыг засаж хүн бүрт хууль тэгш үйлчилдэг нийгмийн төлөө Монгол төрийн тэргүүн ажиллагаан амласан. Тэр үгээрэн, үйлдэлээрэн шударга ёсны төлөө тэмцэгчдийг хамгаалахаан илэрхийлж байлаа. Шударга бусын шуурга эсгэрч халуун зүрхий чинь хайрсан ч шударга ёсны төлөө цохилох зүрхтэй байхыг хууль шүүхийн байгууллагын ажилтан албан хаагчдад санууллаа.